Би өглөө эрт сэрж гал дээр цай тавиад сонхоор хартал гадаа нилээн хүйтрэх төлөвтэй болсон байл. Аргачгүй дээ. Намрын сүс аргавал. Манай байранд залуу насандан их орныхон төлөө амин хайргуу тэмцэж зүтгэж явсан генералаас авахуулаад байлдагч хүртэл цол хэрэгмтэй ир гар насны Ахмад дайчин өвөнөр амьдэрдэг. Тэд уран дулаан оруутал гадаа хилэлцсэн юм шиг цуглаж бүр тоглодог тусгай ширээ сандал өөрсдөө бэлтсэн байдаг. Тэнд тоглож суухдаа зарим нь ач хуча хардаг бололтой. За. Заавай зяаж гардаг юм билээ хөө. Гүй, ингээд манаа нөгөөдөх байна уу? Тэр муу залгийг алдчих юм бол бич ороод хөгшөндөө шанагдуулъя шүү дээ. Тэр ч тийм байх шүү. Ийм хүү бас тэд бие биенээ даапалсан янзтай хөгжөө наригантай суцгаа. Оо, энэ чинь юу вэ? Сайхан хоёр ар байх чинь хоёр даалуугаараа идчихдэг хэрэг айго. Жижигхэн шар өгөн баярлсан янзтай нэг их дээр өргөн май гэд тапитал алгаараа даалуугаа дивсгэд бусд нь инээдэм барьж ядан пэр хийтэл бөөн инээдэм шуугаан болтол өгөн сая ухаар болоттай зог туссна. Залэг гэж энэ чинь нэрэ манайх гаргалуу. Гиснэн тажигнтал инээд алдлаа. Хөгшчүүдийн хооронд иймэрхүү хөгжилтэй явдал их болно. Иймхүү харц суухад энэ сайхан орноон тед маань цусан урсгаж эрэлхэг баатарлаг гавьяагаран хамгаалж явсан гэдгийг өнөөгийн үр хөөхтүүд бид хэр мэддэг болоо. Энэ сайхан буянтай бурлуудынхан ачаар элэг үтэн амьдарч байгаан ер ойлгож мэддэг болов уу гэсэн сэтгэл надад төрсөн. Би ажилдаа явхаар гарч ирэн цахилгаан шатанд суутал дээд давхрын жижигхэн шараа өгөнтэй тааралдлаа. Сайн байна уу өвөө? Сайхан намаржиж байна уу? Сайн охин минь сайн. Сайхан л намаржиж байна. Өвөө нь жаахан бие чилээрхэд эмлэг рүү явж байна. Харвал царай нь нилээн цонх хийсэн ядрангу харагдлаа. Би өвгнийг өрөвдөн. За байц, ажлаа яаж зохицуулах вэ? За за дүүрсэн хэрэг амжих байлгүй. Өвөө, та аль эмлэг орох юм? Би хүргээд өгье. Зүгээрээ охин минь. Өвөө нь автобусанд суугаад явчихна. Охиндоо төвөг утахын нэмэр. Юу гэсэн үг юм бэ? Өвөө минь хүйтэн байна. Би таныг хүргээд өгье. Өвгнийг согдсон машин дан суулган дүүргийн эмлэгт хүргэж өглөө. Хүнийг хайрлаж хүндэлж явбал буян болно гэсэн эжийн минь сургаал бодгцсоор.